За дэлхийн мал эмнэлгийн байгууллага, мал эмнэлгийн эрүүл мэндийн байгууллага дэлхийн ансамблеан за 86 дугаар ерөнхий чуулганд Монгол улсын засгийн газрыг төлөөлж Монгол улсын хүнсүүд аж ахуйн гүйцэтгэлийн үйлдвэрийн сайдын хувьд оролцож байгаадаа баяртай байна. За Монгол улс дэлхийн мал эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагад 1989 онд элсэн орсон. За элсэн орсноос хойш гишүүн орны хувьд Дэлхийн мал эмнэлгийн байгууллагаас сохон байгуулж байгаа бүхий л арга хэмжээнд идэвхтэй оролцож, дэмжиж, хамтран ажиллаж ирсэн. Гишүүн орны хувьд Дэлхийн мал эмнэлгийн байгууллагаас хийдэг хөндлөнгийн үнэлгээнд одоо тогтмол оролцож, нийтдээ 2007 онд Монгол улсын мал эмнэлгийн чадвархийн үнэлгээ, 2009 онд Монгол улсын мал эмнэлгийн лабораторийн чадвархийн үнэлгээ, 2012-2014 онд мөн мал эмнэлгийн чадвархийн үнэлгээнд бол хамрагдсан байдгаа. За Монгол улс Дэлхийн мал эмнэлгийн байгууллагын зөвлөмжийн дагуу улсын хурлаараа хоёр хуйлаа батлуулсан. Оны өмнө Монгол улс мал эмнэлгийн эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хуулиа батлуулсан. Монгол улс мал эмнэлгийн ерөнхий газартаа болж байгаа. Мөн Монгол улс одоо дэлхийн жишгт орсон Монгол улсын мал эмнэлгийн ерөнхий эмчтэй болж байгаа. За Монгол улсын мал ус сайхан өссөн. Өнгөрсөн онд монголчууд бид малаа тооллуулсан. Монгол улс 66.2 сая толгой малтаа болсон. Мөн энэ жил одоо 22 сая толгой төл хүлээж авахаар монголчууд бид ажиллаж байна. За Монгол улсын засгийн газраас Монгол улсын хөгжлийн тэргүүлэх салбар нь хөдөө аж ахуйн салбар гэж зарласан.